Хамгийн анхчаан яг каст хийж орж иржсэн цаг хугацаа гэвэл 2017 онд байсан юм байна. Тэмцээн зохион байгуулад бид нэр яг дотоодынхоо нэг тэмцээний зохион байгуулсан. Тэгж яхад кастер байдгүй, кастер олддгүй. Тэмцээн би ч өөрөө яг зохион байгуулад бүх юмаа яг хийгээд явдаг. Тэгжсэн чи ерөөсөө кастер байхгүй, олддохгүй байгаад харин за зөв ер нь өөрөө нэг каст хийгээд үзвэл яад юм бол гэх тухай үед яг анх каст хийж эхэлж ирсэн. Тэгжсэн чинь хүмүүс яг нэг анх хэлэл нэг каст хийж байгаа чинь тухай үед чинь 40-50 хүн л орж иж үзчихсэн санагдаж байна. Сайлах нь сайлна. Гэхдээ дандаа сөрөг комментууд нь айгүйх муулдаг. Гэтэ тэг яхаар гоо нэг тухай үед чинь каст руу тэгэж олон байгаагүй учраас тэгээд заа зодоогоос өөрөө каст хийгээд явах аргагүй. Өөр арга байхгүй. Би чинь хөвчлэн дандаа нэг one man army гэж хэлдэг чинь яг нэг ганцаараа л хөвчлэн юмудаа хийгээд явдаг байсан. За од шиг гоё тайлбарлаж чадахгүй. Эхнээсээ хэлчихье. Од шиг тэгээд гоё хөгжөөгөд гоё гоё яриад явна гэсэн юм ерөөсөй байхгүй. За сайн тайлбарлаж шүүл гинод. Ойлголоо хчээ. А тэрдэн дундаасаа би магадгүй 2017 онд анх хэлж каст хийж байхдаа магадгүй эсвэл за болигээ болчих болох байсан. А эсвэл би ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг үзэгчдэд таалагдахгүй гэдэг ч юм арай нэг сөрөг байдлын одоо тэр дүр зургийг гаргацсан болвол яг одоо байж байгаа магадгүй яг энэ нөгөө одоо хүмүүс надад илүү дуртай үздэг гэдэг ч юм энэ байрндар бас арай өрөхгүй байсан гэж бод. Тэгэхээр каст хийн гэдэг сонголтыг би бол яг өөрөө л хийж байгаагүй. Тэгэхээр яг нөгөө метагийн тэмцээнийг анх гаргаж ирээд кастер байхгүй за тэгвэл энэ дээр нэг хүн байх хэрэгтэй юм ингээл анх тэгэл орол явцсан. Тэрнээсээ хойш нь бол тэгэл ерөөсөө дандаа каст хийгээд явцсан. Би чи өөрөө яг үндэ бол нөгөө хүмүүс ярихтаа Caster K гэж яриад байдаг. Би яг үндэ бол Cast гэхээс гадна хүчнөө юм ингээд нөгөө цаавар контент хийж байгаа тэмцээн зохион байгуулалт хийдэг гэсэн. Ер нь бол яг e-sport-ийн холбоотой бүхэл юм руу орж идчихсэн учраас нөгөө яг тэр үндсэн тодтгол өөрөө бас тэр Caster гэдэг бас өрөөсгөл юм шиг бодогдоод байна. Яг нөгөө тэмцээн зохион байгуулах гэдгийн хажуугаар нэг орхигдоод байсан зүйл нь юу байсан бэ гэхээр тэгэхээр ерөөсөө яг бид нарт entertainment одоо нөгөө контент гэдэг медиа гэдэг тал нь бол айгүй дутагдсан юм байна гэдэг нь харагдчихсан л та. Тэнгүүд за тэгвэл нэгэнт каст хийгээд эхэлсэн, үзэгчтэй цуглуулсан байж байгаа юм чинь ерөөсөө гаргаж болох тэмцээнүүдээ гаргаад эхлэегээд яг л Монгол баг тамирчид ордог ийм яг тэмцээнүүдийг ерөөсөө гаргаж ирсэн. За тэгээ миний нэг баримтлж явж ирсэн яг нөгөө жанжин шугам гэж байдаг болвол би одоо хүртэл яг энийг баримтлал юу вэ гэхээр тэмцээнүүдэд дандаа аль бичсэн хэрэгтэйгээр нь гарах хэрэгтэйдэг. А хизээч одоо юу гэдэг нь стрим дараад гэдэг ч юм уу, хулгай стрим гэдэг ч юм уу те. Энэ талаар ихгүй дандаа л ерөөсөө зохион байгуулагчтай холбогдоод Монгол хэлээр би ингээд ийм сог дээр гарах юм а, бидний өмнөх хамтлтууд ийм байна гэдэг ч юм уу. Статистикуудаа харуулж байгаа л яг л одоо ч гэсэн яг тэмцээнүүдийг гарахтаа бол дандаа аль бичсэн хэрэгтэйгээр. Тэгээд энэ аль бичсэн хэрэгтэйгээр нь гарагдсан ч гэсэн бас яг одоогийн мета яг ямар төвшөнд хүрч байгаа энтэй бас шууд холбоотой болов гэж үзэж байна. 2017 оноос хойш ерөөсөө тасралтгүй явсан. Тэмцээнгүү бараг 2 сарч байж үзээг баг. Тэгэл ерөөсө тэрэн дунд бол ингээл нэг тэмцээн дууслаа дараагийн тэмцээн залгаад ороод ирлээ. Тэгэд яг энэ дээр бас нөгөө миний талархаж явдаг нэг зүйл юу вэ гэхээр тэгэхээр мэдээж Монгол баг тамирчдын орж байгаа тэмцээнийг би гаргаж байгаа. Монгол баг тамирчид оролцож чадахгүй байгаа болвол би өөрөө контентгүй болчихно. Тэгэхээр яг нөгөө энэ аль альнийгаа дэмжсэн нэг юм экосистем гэдэг ч юм уу те. Баг тамирчин байгаа тэмцээндээ оролцоод тэрийг нь би өөрөө ингэж аль байсан хэрэгтэй гаргаж яж гэнэ гэдэг бол яг баг нь байгаа стрим нь байдаг. Энэ бас өөрөө бас айгуу гоё гэсэн. А энэ хугацаанд яг миний сэтгэл төрөөсөө нэг тоглолт яг миний ингээд толгойн дотор байгаад байдаг. Яг ингээд стрим бодохоор тэр юу вэ гэхээр 2019 оны 2 дахь мейжор боיו Starlight-ийн зохион байгуулжсэн мейжор тэмцээн байсан. Тэрэн дээр Aircast Greyhound-д тоолж яваад тухайн үеч нөгөө Asia Minor гэж яВДг байсан. Asia Minor-ийн upper bracket-ийн финал боיו яг одоо нөгөө авраг одоо Asia Minor-ийн номер 1-ээр гарна гэсэн үг шүү дээ. Энэ дээр одоо жишээ нь яг ямар баг гарах вэ гэдэг тоглолтын дээр Aircast а одоо Greyhound болон Bentet-тэй тайлууд хоёул гэжсэн. Bentet-тэй тайлуу бол үстэ амар мундаг, амар юу гэсэн баг баг гэсэн. Тэгэхэд яг тэднийх 3 дахь map гарч ирээд 3 дахь map-ын train дээр гарч ирж байгаа. Хамгийн сүүлд 2 удаа overtime гарч жагаад 21-20 дахь round-ын дээр өлүдээ а яг гадаа дижиталар унж ирдэг үлээ яадаг үлээ. Тэгж жахаад нэг Bentet ундээ. Тэр нэг амар чухал раунд энэ. Дахиж овертайм сонхгүй эсвэл хожлог авах уу гэдэг. Яг тэр момент энэ дээр Somebody EWP буутай 45 секундын хугацаа үлдсэн. Аа сайт руу гараад явж байгаа. Бомбтой тоглогч 3 эсрэг 1 бинтээ дуусаа. Сүүлийн тоглогч Somebody үлдсэн. Ирэх мэд буу! Буу! Greyhound. Бинтээ дуунахад бинтээ дуунсан гэж нэг амар ойрлол. Яг тэгж нэг каст хийжсэн байхгүй юу. Тэгээ яг тэр тоглолтын дээр Малта, Аркаст ерөөсөө бүгд айгүй сайн тоглоцгоогоо анх удаа яг нэг Монгол тоглогч Asia Minor-ийн авраг авч хоёр дахь стикерэ баталж гаргаж ирчихсэн. Яг тэр тоглолт ерөөсөө санаанаас гардаг. За тэгээд яг Greyhound-ын тоглолтууд гарч ирээд одоо Aircast-тэй ингээд стикер гаргаж ирж байгаа. Энээс хойш яг Монголын Counter-Strike бол бас
яг ингээд нэг пуужингаар ярих юм бол дээшээ харж байгаа нэг үеийн хилчээсэн болов гэж бодож байгаа. За гэхдээ яг ингээд шулуун замаар дээшээ өгсөж яваагүй. Яг Монголын e-sport бол одоо уналттай, сэргэлттэй яг ийм цаг үе байгаад байсан. Нэг хэсэг чинь бид нэрээс нөгөө зүүн Аз гэдэг бүсээсээ гарч ирдэг тэмцээнүүдэд яг нөгөө Японы Absolute дарагчдаг, Солонгосын MVP-г дарагчдаг гэдэг юм уу. Яг ийм цаг үе ирсэн байж гисэн. Тэгээ эднэрийг яг давдаг, хождог болсон үеийн дээр нь бол яг энэ Монголын дотоодын тэмцээн зохион байгуулалтууд бас нэлээд үүрэг ойл гүйцэтгсэн болов уу гэж бодож байгаа. Месагийнхан бол бас томоохон тэмцээнүүдэд зохион байгуулалт бид нар ч анхудаа бас цэнгэлэхэд гараа цэнгэлтийн талбайн дээр ногоон зүлгэн дээр бас каст хийгээ те тоглолтуудаа үзээд явжсэн. Тухайн үед ч хүүлэг Аз гээл ангил одоо гарч ирэл бас айгүй гоё моментууд үүсгэжсэн. Тэгээ энэ дотоодын өршөлтөөнүүд ингэж гарч иж байгаа Монгол баг тамирчид дээшлж байгаа. Тэнгүүд одоо дараагийн төвшин дээр нь яаж орж иж ингэ гэхээр гадаадын шилдэг Европ гэдэг ч юм уу одоо нэг Азийн бусад том том багуудаа Монголдөө авчраа те дотоодын үзэгч нартай зориулсан ийм том тэмцээн зохион байгуулагдаж байгаа. За энэ нь бол мэдээж номадик бас гэсэн юм өөрөөр айгүй гоё тэмцээн болж байна. 6 сарын 1-2-нд маш гоё арена дээр хийж байна. Яг тэнцээ очоод одоо үзэж байгаа хүмүүс залууч арийн албанд нь ажиллаж байгаа олдсож байгаа баг тамирчид үнэхээр гоё. Дурсамжийг бол тохиолдол бүтээж чадна. За тэгээд хэдүүлээ 6 сарын 1-2-нд Step Arena дээр Монгол баг тамирчтай Азийн болон Европын шилдэг багуудтай өрсөлдөхийг хамтдаа үздэг юм зүгштэй.